За сайн байна уу? Өнөөдөр би та бүхэнд хаха компаниас оруулж ирж зарж буй iPhone 4 гэдэг утсыг одоо unboxing хийж байгаа бичлэгийг одоо танилцуулах гэж байна. Тэгээд одоо та нарын гадны хайрцагнаас нь харуул iPhone 4-ийн хайрцаг нь бол одоо өмнөх 3GS дээр харьцуулж үзэх юм болоод ингээд хамаагүй өөрчлөгдсөн байгаа. Гадны зургийн ч гэсэн ерөнхийдөө iPhone 4 бол яг дизайн болон одоо эд ангиудын хувьд iPhone 3GS-ээс бүр шал өөр болсон тийм утс байгаа. Дотор хөдөлгөөний систем ч гэсэн шал өөр болсон байгаа. За тэгэхээр одоо хайрцаг дотор юу байгааг одоо хэдүүлээ бөөнөр харцгаая. Тэгээд энэ бидний зарж байгаа энэ iPhone бол яг одоо ярьж ирүүлсэн оригинал. Тэгээд оригинал болон тэгээ factory unlock тийм iPhone байгаа гэдэг бас та бүхэнд хэлмээрээ. За тэгээд утас нь бол одоо ийм юм байна. Хэлбэрийн хувьд илүү ингээд дөрвөлжин. Одоо өмнөх 3GS-тэй харьцуулж үзэх юм бол 3GS нь одоо ийм төмөр мөнгөлөг хүрээтэй. Тэгээд ийм бөөрөнхий байсан бол энэ нь илүү дөрвөлжин болоод төмөр мөнгөлөг хүрээ нь урдаас харагдахгүй хажуу талаас харагддаг ийм болсон байна. Цэг хажуу талаас нь та нар бүхэн харах юм бол одоо бас ялгаагүй жоохон тийм дөрвөлжин загвар бол ингээд өрсөн байгаа. Одоо 3GS-тэй харьцуулж үзэх юм бол 3GS нь ийм байлаа гэхэд iPhone 4 нь бол одоо илүү дөрвөлжин. Тэгээ хойноо гэх юм бол бас ялгаагүй. Дизайны хувьд гэвэл өмнөхөөсөө бүр шал өөр болсон. Эд ангиудыг нь бүр тусгаалan үйлдвэрлсэн байгаа. Материалын хувьд гэвэл энэ өмнөх нь одоо ийм power to материал гэсэн бол iPhone 4-ийн материал нь stainless steel болсон байгаа. Stainless steel гэдэг нь болохоор одоо энэ дөр хурууныхээ эдгээр ямар нэг юм одоо үлддэггүй те. Яг цэвэрхэн байдаг одоо ингээд төмөр гялтгансан тийм ингээд өнгө үзэмж бол байн хадгалдаг байдлаар тэгж хийсэн байна. За тэгээд энэ чинь хажуу талд нэмэх хасах коноп одоо энэ чинь дээр нь iPhone-ийн асааж унтраадаг коноп. Гэхдээ конопнууд нь бол одоо бүгдээрээ байна. Энэ бол одоо SIM-ийнх нь оролт нь энэ хажуу та ирсэн байх шиг байна. Тэгээд доороо бол мэдээж хоёр спикер тэгээд дээрэс нь USB залгуур. Канотнуудын хувьд гүйл өмнөхтэйг адилхан. Энэ та бүхэн хэрэв анзаарч байгаа бол 3GS-с ялгаатай бас нэг юм гүйл энэ одоо уртаа камертай болсон байгаа. Энэ болохоор iPhone 4 нь одоо интернетээр дамжуулаад видео чат хийж болдог одоо тэр функцийг одоо дэмждэг болсон та холбогдлон уртаа юм камертай болсон байна. За тэгээд iPhone 4-ийнх нь хувьд утасныхын хувьд юм байна. Хайрцагт нь өөр юу байгааг харъя. За хайрцаг нь бол ингээд дотроо ингээд USB кабель, чихвч тэгээд дээрэс нь залгуудаг залгуур гээд одоо эднэрийг ингээд инфекцтэй ингээд юунуудад голох байгаад хийцэн байна. Энэ нь бол мэдээж ном нь багш байна. Хайрцагт нь бол одоо өөр юм бол байхгүй. Номыг нь хэдүүлээ харъя. Энэ бол нөгөө SIM-ийнхээ өөрийг гаргаж ирдэг төмөр нь тусгай төмөр нь. Тэгээд гар явлага. Илүү дутуу юм байхгүй. Маш инфекцтэй. Тэгээд загварын хувьд гүйл цав цагаан хайрцагтай. Харин одоо утасныхын дизайны хувьд гүйл өмнөх утасныхаа дизайн шал өөр болж илүү хамаагүй гоё болсон. Одоо тийм жишээтэй байна. За, анхаарсан баярлалаа. Манай сайт руу орж үзээрэй.